Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүнтэй Тэдор Чанд нарын 15 гишүүнээс 2022 оны 12 сарын 5-ны өдөр нүүрсний олборлолт тээвэрлэлд экспортлын асуудлаар ерөнхий хялтын сонсгол зохион байгуулах хүсэлтийг улсын хурлд ирүүлсэн. Эдийн засгийн байнгын орон 2022 оны 12 сарын 28-ны өдрийн хуралдаанаараа нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаар эрхгүй байгууллагуудын тайлан мэдээлэлтэй танилцах ерөнхий хяналтын сонсголын тайлыг сонсгож дараах санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 28 дугаар зүйл заасан журмын дагуу эдийн засгийн байнгын хороо уралдаж 2022 оны 12 сарын 7-ны өдрийн 18 дугаар тогтоолоор нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаар холбогдох эрхгүй байгууллагуудын тайлан мэдээлэлтэй танилцах ерөнхий хяналтын сонсголын тавыг тогтоож сонсгол даргалагчаар улсын их хурлын гишүүн Содмын чин зөргийг сонгож ерөнхий хяналтын сонсгол зохион байгуулах бэлтгэл хангахыг улсын их хурлын гишүүн Гэ Гамбал нарын 8 гишүүний бүрэлдэхүүнтэй Монгол Улсын Их Хурлын даргын 2022 оны 190-р захимжаар байгуулагдсан ажлын хэсэгт даалгасны дагуу сонсголын бэлтгэл хангагдсан тул 2022 оны 12-р сарын 21-ний өдөр Төрийн Ордны Их Монгол Танхим зохион байгууллаа. Сонсгол тухайн сэдвээр мэдээлэл өгөх эрх бүхий байгууллагуудын үдирт галбан тушаалтнуудыг тушаалтныг сонсголт дуудан мэдэгдэл хургуулсны дагуу нийт 110 албан тушаалтны сонсголт оролцох саналаа илэрхийлж сонсголыг хууль тогтоомж заасны дагуу зохион байгуулагдаж байгаа хэсэгт хяналт тавих, сонсголт өөрийн биеэр оролцох тодорхой асуудлаар санал хэлэх, сонсголт зайлшгүй оролцох шаардлагыг сонсголт оролцох хүсэл гаргасан нийт 225 иргэн хуулийн этгээд бүрдүүлснээс 58 иргэн сонсголын үеэр санал хэлэх хүсэлтээ урьчилж эргүүлсэн бөгөөд хэвлэл мэдээллийн 17 байгууллагын 43 ажилтан сонсголын үйл ажиллагааг сурвалжлах хүсэлтээ ирүүлсэн. Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 32-р зүйлийн 32-ийн 1-р хэсэгт байнгын дэд хорооны гишүүдийн 3-1-ээс доошгүй нь оролцсоноор тухайн сонсголыг хүчинтэй тооцно гэж заасан бөгөөд сонсголт эдийн засгийн байнгын хорооны дарга Цэрэн Бунцаг Улсын Их Хурлын гишүүн Батлуут Д Бат Эрдэнэ, Ж Бат Эрдэнэ, Б Бат Төмөр, Ж Ганбаатар, Н Ганибал, Ган Уяг, Даваа Сүрэн, Дор Чанд, Жавхлан, Оюун Чимэг, Хүрлэн Баатар Цогтгэрэл, Исчин Зэрэг нар оролцсоноор сонсголын эрх хууль заасан шаардлагыг хангасан болно. Ерөнхий хяналтын сонсгол явуулахаар олон нийтэд зарласан үндсэн дөрвөн сэдвийн хүрээнд холбогдох албаны хүмүүс сонсгол оролцогчдод хандан дэлгэрэнгүй мэдээлэл хийж сонсголт улсын хурлын нийт 42 гишүү оролцсоноос улсын хурлын гишүүн Жэ Бат Эрдэнэ, Ганибал, Дор Чанд, Арднасэд, Өнөр Болор, Цогтгэрэл, Цогтбаатар нарын 7 гишүүн асуулт асууж үг хэлсэн бөгөөд сонсголт оролцож санал хэлэхээр урьдчилан хүсэлт гарган бүртгүүлсэн 55 иргэн саналаа илэрхийлж холбогдох албаны хүмүүс давхардсан тоогоор 44 удаа тайлбар мэдээлэл өгсөн. Улсын хурлын гишүүд болон сонсголт оролцогчдын гаргасан саналуудыг тоомлон авч үзвэл үндсэн 6 чиглэлээр дараах саналуудыг гаргалаа. 1. Нүүрсний улгааг ил болгох олон нийтийн мэдэх эрхийг хангах чиглэлээ. Засгийн газраас байгуулсан нүүрсний хэрэгтэй холбогдуулан мөрдөн шалгах ажиллагаанд дэмжлэг үзүүлэх ажлын хэсэг буюу шатаавт ард түмний төлөөлөлийг оролцуулах, нүүрсний хулгайтай холбогдох этгээдүүдийг зарлах, эртнээс 5-7 хувьцаат компанийн нөлөөгхийн хувьцаа эзэмшигчдийг шалгах, шаардлагатай бол улсын хурлын гишүүдийг бүрэн эрхээс нь түлхэлзүүлэн шалгах, 1 км төмөр замыг олон улсын жишгээс өндөр үнээр барьсан хулгай хийх нөхцөлийг бүрдүүлсэн болон төмөр замтай холбоотой үүсэт байгаа авилга хээлэх болон гимтгэрийг шалган тогтоох оптик гэрээнүүдийг ил болгож зогсохгүйгээр ажил гүйцэтгэх туслан гүйцэтгэх гэрээнүүдийг ил болгох 2010 оноос хойш 1072 хувьцаа эзэмшигчдийн нягтлан бодох бүрдэлийн мэдээлэл гүйцэтгэх удирдлагын хурлын бүх тэмдэглэл тушаал шийдвэр хурлдах худалдах худалдан авах гэрээнүүдийн хуулбар зэргийг ил болох асуудлаар саналуудыг гаргасан. 2. Хоёр дахь чиглэл эрхцүүн орчныг боломжсрунгуй болгох чиглэлээр төрийн өндөр албан тушаалтнуудтай хариуцлага тооцох, улс төрийн намын санхүүжилтийг эд тод болгох, байгалийн байлгыг олон нийтийн хяналтанд оруулах, төсвийн сахилга бат хариуцлагыг сайжруулах хүрээнд улсын хурлаас төрийн өндөр албан тушаалтнуудтай хариуцлага тооцох тухай, үндэсний байлгийн сангийн тухай, эрс байлгийн эд тод байдлын тухай, улс төрийн намын тухай бие даасан хуйлуудыг батлах, татварын тухай болон сонгуулийн тухай уулуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хуулийг олон нийтэд хилцүүлэн шинжлэх, коронавируст халдвар энэ цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай болон засгийн газрын газарт онцгой дэглэм тогтоосон хуйлуудыг хүчингүй болох саналуудыг гаргасан. 3. Хяналт тавих, хариуцлагын тогтолцоог сайжруулах, олон нийтийн хяналтыг зохистой хэлбрээр хэрэгжүүлэх чиглэлээр
төрийн байгууллагын мэдээлэл өөр орондоо зөрүүтэй байгаад дүгнэлт хийж Монгол банк, Сангийн яам, Эдийн засаг, Хөгжлийн яам зэрэг холбогдох байгууллагуудаас тээвэрлэлтэй холбоотой статистик мэдээллийг үнэн зөвөр гаргаж нүүрсний үнийн зөрүүний асуулыг тусад нь авч үзэж нүүрсний хулгайд ямар нөлөөлөл үзүүлснийг судалж дүгнэлт гаргах, ил тод болгох, оптекерийг нууцд хамруулсан шийдвэр гаргасан болон бүртгэлгүй нүүрсийг улсын хэлээр гаргасан этгээдийг олон нийтэд зарлах, хариуцлага тооцох, хуулийн байгууллага хяналт шалгалт хийхдээ хөндлөнгийн нөлөөнд автахгүй улс төрөөс ангид хараа тусаар үйл ажиллагаагаа явуулах боломжийг бүрдүүлэх сануудыг гаргажээ. 4. Төрийн өмчит аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа үр ашгийг сайжруулах чиглэлээр төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг олон нийтийн хяналтад оруулах хүрээнд төлөөлөн удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд иргэдийг оруулах, ард түмэнд ноогдлын ашиг хуваарлах, төрийн өмчийн засаглалыг өөрчлөх, хяналтыг сайжруулах, олон нийтэд нээлттэй болгох, эрдэнэс 5 толгой хувьцаатай компани төрийн зэмшлийн бүх хувьцааг иргэдэд үн төлбөргүй шилжүүлэх, том жижиг 5 толгой компанийг нэгтгэж орон нутгийн хөгжлийн нэгдсэн санд төвлөрүүлж тус сангийн хөрөнгийг нийт аймагуудад тэгшүү байрлах, эрдэнэс 5 толгой хувьцаатай компани бүртгэлтэй байгаа Зүүн Баян төмөр зам, ХХ компаниг Монголын төмөр зам төрийн өмчит компани шилжүүлэх, 5 толгой орд ашиглалтын эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэх хүрээнд төвхийн нүүрсийг боловсруулж хэлээр гаргах, 5 толгой орд газрыг хашааж иргэдийн өмчийг хамгаалах, төмөр зам захилгаа эрчим хүчний бүтээн байгуулалтад анхаарах, оюуд толгойн ашиглалтын холбоотой улсын хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавих, төр ороотой адил 5 толгойн асуудлаар төр ороог байгуулж мэрэгжлийн экспертүүдийг татан оролцуулж үр дүнг улсын хурл танилцуулах, эрдэнэс 5 толгой хувьцаат компани 30% маш хямд үнээр IPO хийн арилжаалах гэж байгаа бол түүнийг зогсоох зэрэг сануудыг хэлсэн байна. 5. Ерөнхий хяналтын сонсгол зохион байгуулах хэлбэрийг сайжруулах чиглэлээр ерөнхий хяналтын сонсголын зохион байгуулалт хамрах хүрээ сонсголын үр дүнг тайлагнах хүрээнд улсын хурлаас зохион байгуулж байгаа бүх нийтийн эрх шиг хөндсөн томоохон асуудлаар хяналтын ерөнхий хяналтын сонсголт Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын их хурлын дарга, Монгол улсын ерөнхий сайдыг заавал оролцуулдаг байх. Зөвхөн нүүрсний асуудлаар ерөнхий хяналтын сонсгол явуулаад зогсохгүй цаашид нефт, зис болон уул уурхайн салбарын бусад бүтээгдэхүүнээр хил гайлын хяналтын асуудлаар нийтийн сонсгол зохион байгуулах сонсголоос гарсан үр дүн Монгол улсын ерөнхийлөгч болон Монгол улсын их хурл засгийн газарт хөргүүлдэх байх зэрэг санал гаргасан болно. 6. Төрийн байгууллагуудын тогтолцоог өөрчлөх чиглэлээр төрийн байгууллагын харилцан хяналт тэнцлийг хангах хүрээнд улсын их хурл нь засгийн газартай тавих хяналтаа сайжруулах, шүүх прокурорын байгууллагуудын томилгоог өөрчлөх, шинчлэх, улсын хурлын гишүүдийн халдшгүй байдал, эрх мэдлийг бууруулах, ард түмний төлөөлөл сонгогдох эрх зүйн орчныг бүрдүүлэх сонгуулийн тогтолцоог өөрчлөх зэрэг сануудыг гаргасан болно. Сонсголын үеэр холбогдох байгууллагын удирдлагуудын хийсэн мэдээлэл болон оролцогчдын гаргасан саналд үндэслэн сонсголын үр дүнг дараах байдлаар дүгнэж шийдвэрлэх арга замыг тодорхойлох нь зүйтэй гэж үзсэн. 1. Энэ сонсголын үр дүнгээр эдийн засгийн байнгын хороо болон улсын хурлаас нүүрсний улгын асуудалтай холбогдуулан шийдвэр гаргах, цаашид ийм байдал гарах үүд хаалгыг хаах боломжийг бүрдүүлж олон нийтийн хяналтыг бий болгож анхаарлын төвд оруулж чадлаа. Цаашид баялагын олборлолт, ашиглалт, экспортын асуудлыг ард түмний хяналтанд нь авах зүйт хяналтанд нь авах нь зүйтэй гэж үзэж байна. Шаардлагатай бол улсын хурл энэ асуудлаар холбогдох хууль тогтоомжийг нэг яралтай дэгээр хилцэж засгийн газар болон хуулийн байгууллагуудад бүхэл талаар дэмжлэг үзүүлж хамтран ажиллах нь зүйтэй гэж үзсэн. 2. Улсын хурлаас байгуулагдсан хилийн бомтын асуудлаар хянан шалгах төр ороо хилийн бомтуудаар нүүрс экспортлох, тээвэрлэх, мэрэгжлийн хяналт, хил гайл зэрэг холбогдох төрийн байгууллага аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа нүүрсний гайлын бүрдүүлэлт, гэрээ, үн, тариф болон олон асуудлыг хянан шалгаж олон нийтийн дүнд үүсэт байгаа эргэлзээтэй олон мэдээллийг тодорхой болгох шаардлагатай гэж үзсэн. 3. Уул уурхайн салбарын бүтээгдэхүүний үнийг олон улсын жишгт хөргөж хил залгаа улсын хилийн үнээр худалдах, олон нийтийн хяналтанд оруулах зорилгоор уул уурхайн бүтээгдэхүүн биржийн тухай анхдагч хуулийг шуурх хаваталж цаашид төрийн өмчит компани засаглалыг сайжруулах хүрээнд төрийн болон орон нутгийн өмчит компани тухай анхдагч хуулийн төслийг мөн яаралтай гормоор хилэлцэн баталж энэ мэтэр улс орно ард олно төсөв хөрөнгөний тонн дээрэмтэх хууль бус үйлчлэлтэй улсын хурл ард түмнийхэн талд байж хамтран тэмцэх шаардлагатай гэж үзсэн. 4. Монгол
улсын иргэдэд эрдэнэс 5 толгойн хувьцаат компани хувьцааг Монгол улсын иргэдэд эзэмшүүлэх хүрээнд 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс хойш төрсөн Монгол улсын иргэдэд шинээр хувьцаа эзэмшүүлэх, иргэдийн эзэмшиж байгаа хувьцааны тоог нэмэгдүүлэх, замаар иргэдийн эзэмших хувьцааны хувийг нэмэгдүүлэх, ноогдлын ашиг хуваарлах асуудлыг судлан шийдвэрлэх нь зүйтэй гэж үзсэн. Эрдэнэс 5 толгойн хувьцаат компани засаглалыг сайжруулах хүрээнд компани төлөөлөн удирдах зөвлөлийн хараат ус гишүүд гүйцэтгэх удирдлагыг нээлттэй сонгон шалгаруултаар шалгаруулах хувьцаа эзэмшигчдийн эрх хашийг нэн тэргуунд хамгаалах эрхцүүн өчнөг бүрдүүлэх нь зүйтэй гэж үзсэн. 6. Цаашид төрийн өмчөд эрдэнэс 5 толгойн хувьцаат компаниг олон нийтийн нээлттэй хувьцаат компани болгож иргэдийн оролцоо хяналтыг сайжруулах 5 толгойн ордод үйл ажиллагаа явуулж байгаа компаниудаас экспорт гарах нүүрсийг Монголын хөрөнгөний бирж хувьцаат компаниар дамжуулан ил тод нээлттэй худалдаалах зэрэг эрхцүүн өчнөг бүрдүүлэх нь зүйтэй гэж үзсэн. 7. Шин сэргэлтийн бодлогод тусгацсан бомбын сэргэлтийн хүрээнд хилийн бомбуудыг нэгдсэн удирдлагаар хангаж бомб дагсан суурьшлийн бүсүүдийн дэд нүтц хөгжлийн асуудлыг шийдвэрлэх асуудлыг тусгасан бомбын тухай хуулийн төслийг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэх шаардлагатай байна. 8. Хууль хяналтын байгууллагуудад шалгагдж байгаа нүүрсний улгайтай холбоотой гэмт хэрэгүүдийн мөрдөн байцах ажиллагааг хугацаа алдахгүй яаралтай шийдвэрлэх, олон нийтэд зарлах, Монгол улсын их хурлын 2022 оны 31-р тогтоолоор байгуулагдсан хилийн бомбуудаар ачаа, тээвэр, нүүрс нэвтрүүлэх болон чөлөөт үсэн үйл ажиллагаанд учирч буй хүндрэлийг шалган тогтоох, үүр өгөхийг хянан шалгах төр хорооны үйл ажиллагааг эрчимжүүлж, цуглуулсан нотлох баримтуудыг шинжлэх судлах замаар сонсголт гэрч хэргийн холбогдчийг оролцуулан хууль хяналтын байгууллагаас нүүрсний хэрэгтэй холбогдлон явуулж байгаа мөрдөн шалгах ажиллагаанд дэмжлэг үзүүлж ажиллах нь шаардлагатай байна. Байнгын хорооны уралдаанаар ерөнхий хяналтын сонсголтын тайлнг хэлцэх үед улсын хурлын гишүүн Хэган Уйг Дэв Батлуутнаар сонсгол хийснээр гарах үр дүнгийн талаар цаашид иргэд мэдээллийг ил тод нээлттэй үргэж мэдээллээр хангах, эрдэнэс 5 толгойн хувьцаат компаний хувьцааг иргэдэд эзэмшүүлэх замаар компаний засаглалыг сайжруулах, аж ахуй нэгж иргэдэд хувьцааг худалдах боломжийг нээж өгтлөөр асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Дэ Бат Эрдэнэ, Жэ Бат Эрдэнэ, Гэ Дандын Ям, Гэ Ганболтнаар нүүрсний олборлолт тээвэрт эрдэнэс 5 толгойн хувьцаат компани хувьцааны асуудлаар болон сонсголын үр дүнгийн талаар холбогдох байгууллагад үүрэг чиглэх хяналт шалгалтын үйл ажиллагаанд ажиллагааг эрчимжүүлэх чиглэлээр улсын хурлын бусад шийдвэрийн төслийг санаачлан боловсруулж хилцүүлэх нь зүйтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаар эрхгүй байгууллагуудын тайлан мэдээлэлтэй танилцах, ерөнхий хяналтын сонсголын тайлыг сонссон талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлдсэн шийдвэрлэж өгнөйг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.